За, бүгдээрээ сайн уу? За, бичлэгэн дээр харагдаад байгаа дэлгүүрийг маань зарим хүмүүс асуусан болохоор газ товчонд цөөх хэдэн байгаа бараануудыг танилцуулж, манайхан тэгээд сонирхож байгаа хүмүүс байвал тий ямар бараан товчонд нэг харуулчих. Ийм хөөрхөн дэлгүүрийн хоосорнууд байгаа. Тэгээд ерөнхийдөө би нөгөө өөрөө бас дотор урагшаа бүр цаашаа яваад бараанууд авчирдаг болохоор их хямдхан авдаг. Цаана бол маш хямдхан байдаг бараанууд. Ер нь яг бодит үнээр би харуулад байгаа шүү дээ, тий. Тэгэхээр бас тийм л үнээр энэ бөөнд авах тусмаа бүр илүү хямдардаг. Тийм болохоор бараанууд маань их хямдхан. За, жишээ нь хэдийн дэлгүүрийн хоосорнууд байна. За, нэг нь 2000 гэж байгаа. За, бөөндөр нь аваад зарыг гэсэн байвал бүр тэрнээс илүү хямдханаар бөөндөд хиллээд килограммаар нь авч болдог. За, энэ доор ийм ган stainless steel юунууд байна. Эмэг бугуйвч зүүлтнүүд байна. За, эмэг нэг ширхэг 4000, бугуйвч 8000, бугуйвч зүүлт 8000. Гэтэ нэг дээр нэмэх нь нэг 4000 нэг эмэг аваад дахиад нэгийг бэлгэн 4002-ыг гих мэтээр. За, энэ доор машин үнэртүүлэгч бас байгаа. За, үнэртүүлэгч. За, 2000-аар. За, тэгээд орон жилийн даваанууд гэтээ цөөх үлдсэн байгаа. Сонголт жоохон багтай болчихсон. Япон стандартын давуу гээд хоёр цэвэр давуунууд байна. За, энэ бол 80,000 гэж байгаа. Давуунуудыг бас ахиад хямдруулчих наа. Харагч байгаас нь 20 мянгаар вообще 20%-аар хямдруулаад өгч болж байна. За, энд болохоор муслимын өн цэнэглэгч юу гэж байгаа юм бэ? За, 100% муслим давуу, цэвэр давуу байгаа. За, энэ доор нь болохоор цэвэр cotton, 100% цэвэр cotton хөвөн давуу байна. За, саяны муслим давууны 80% давууны орцтой гээд. За, энэ хямдхан 50 мянга гэж байгаа. За, гэхдээ харуулж байгаа үнээсээ би ихэд 20% хямдруулж болж байна. За, тэгээд энд юм батарей drill 50 мянгаар гэж байгаа. За, тэгээд сувг дээр минь subscribe дарсан манай үнч үзэгчтэй бол би сайхан хямдруулаад өгч шүү. Сонирхож байвал comment хийрээ. За, энд нэг хүний хөрхөн хүүхдийн хүнжил байна. За, орны бүтээлгнүүд байна. Ер нь ингээ бараанууд минь цөөхөн үлдсэн болохоор жоохон сонголт муутай байна. Тэгээ хүмүүс нь асуусан болохоор харуулж байгаа. За, энэ хоёр хүний том хүнжил нь 50 мянга. Хүүхдийн нэг хүнжил нь 40 мянга гэж байна. За, энэ өөр юм хөрхөн энэ нөгөө нэг юм шинэ жилийн хүүхдүүд хүмүүс нөгөө хөрхөн хүүхдүүд өгнө гэд бэлгийн авдаг юм бэлгийн багц байгаа. За, энэ хөрхөн Kuromi Melody Cinema Roll зөвхөн дотор юм өсний болт хавчаар. За, тэгээд ийм толтой сан байж байгаа. Дэлгэглээ. Тойл. Тэгээд түлхлээ сам. За, ингээд толтой самтайгаа өсний болт хавчаартайгаа цүнх маань 10,000 гэж байгаа. 10,000 төгрөгийн бэлэг байхгүй. За, бас энэ хүмүүс ихэвчлэн нөгөө хүн дүгэн бэлгэн дүгэн гэж авдаг юм sponge нууд байна. Дотроо нэг дөрвөн том, хоёр жижиг энэ хөөрхөн савтай. Энийг 5000 төгрөг. За, өсний болтнууд байна. Дотроо утандаа хоёр ширхтэй. 500 төгрөг, хоёр ширхтэй болт 500. За, ер нь юм ямар гоё хямдхан байж болдгийг бол бас хилээд харуулад байгаа, тийм ээ. За, үргэлжлүүлээд спорт наал tape байна. Гадуур энийг бас ариун үнэтэй зардын билег гараад. Би бол 5000-аар зарж байгаа. За, тэр бусд газар дүгний хилээд яах вэ? За, энэ хөөрхөн юм эмчилгээний биш ээ. Цайруулах, чийгшүүлэх юм маск, нүрний маск байна. 8 ширхтийн 4000. За, энэ бүр яг юм эмчилгээний хуурайшилттай нүхжилттэй арьсанд арьсыг аврах эмчилгээний маск байна. За, энэ нар юм 50 ширхтийн шүдний утас чигшлүүр. За, энийг бол бид нэр Пиндуодуогоос захиалсан ч 1700, бараг 2000-аар ирдэг. Би бол нэг ширхгийг нь 1000 төгрөгөөр. Ингээ нэг хайрцгийн 50 ширхтийг 1000 төгрөгөөр зарж байгаа. За, энд ийм эрзийн бэлэг байна гэхэд бас гэрт шал болон аяа тавг угаахад тий грамгаалах бэлэг байна. 1500 төгрөг гэж байна. За, энд нэг юм хөөрхөн. Music box одоо шинэ жилээр бас найзуудаа хэн нэгэнд бэлэглүүл хөөрхөн гэрүүлэхээр ая явдаг. "You are my sunshine" гэдэг энэ аян явдаг юм хөөрхөн music box бэ. За, ийм хангарц бүдүүн утастай. Нэг талаа 3.0 буюу дөрвөлжин USB, нөгөө тал нь C болон iPhone-ы Lightning оролттой. Ийм USB гадуур хэд гэдэг вэ? Манай дээр манай дэлгүүр 5000 гэж байна. Энэ хөөрхөн 18 ширхэг ийм үлгүүр хэдэг нэ 5000. Угсаал би юм сэлээд байгаа шүү. Яг манайхан ингээд үнэтэй л юм чанартайг ойлгодог. Үнэтэй юм бол үнэтэй зарагчвал зүгээр үнэтэй л байна л гэсэн үг. Тэрнээс биш. Илүү чанартай болохоор үнэтэй байна гэсэн үг биш. За, энэ болохоор бас юм гарын бэлгийн хүмүүс их явдаг. 5000 төгрөг балтай хомчнуудах түлхүүрээ осор задлагчтай. За, энд ийм хөөрхөн толтой, дотроо толтой юм makeup, эмэгтэйчүүдийн makeup хэрэгслэдэг box бай. За, энэ мэтэр. А за, энд бас юм хөөрхөн гой зурагтай гол нэлээд зузаан гой давуу материалтай. Бодуулкнууд 15,000 гэж байгаа. За, тавчандаа иймэрхүү. Тэгээд лангуугаас нэлээд багасгачихсан байгаа. Манайх нүх гэж байгаа учраас иймэрхүү байдалтай байна. За, тэгээ бичлэгтэй хамт байсанд баярлалаа.